Тэгш өнцөгт 1 нь тэгш өнцөгт 2-оос үл мэдэгдэх хэмжээгээр ялгаатай өргөнтэй зургийг харцгаая. Тэгш өнцөгт 1-ийн өргөний хэмжээ нь 3 м, харин тэгш өнцөгт 2-ын өргөн нь 9 м гэсэн байна. Хэрвээ тэгш өнцөгт 1 ба 2-ыг хооронд нь жишвэл тэгш өнцөгт 1-ийн өргөний хэмжээ нь 2-оос 6 м-ээр богино байна. Үүнийг харвал 3 м нь 9 м-ээс 6 м-ээр бага. Тиймээс энэ нь урт биш, богино болж байна. Тэгвэл тэгш өнцөгт 1-ийн өргөний хэмжээ нь тэгш өнцөгт 2-ын өргөний хэмжээнээс мэдээж богино буюу 6 м-ээр богино байна. Энэ бодлоготойгоо ижилхэн хідэн дасгал ажиллаад үзье. 1-р шулуун үл мэдэгдэх сантиметрийн урттай бүгдээрээ хэмжээд үзье. Яг энүүгээр нь хэмжээд үзье. 1-р шулуун 9 см-ийн урттай байна. 2-р шулуун мөн үл мэдэгдэх сантиметрийн урттай. Зургаа бүгдээрээ жоохон томруулчих юм. Одоо арай илүү тод харагдаж байна. 2-р шулуун нь 5 см-ийн урттай байна. Дахин жоохон томруулбал илүү сайн харагдах бах. 2-р шулууны урт нь 5 см байна. Тэгвэл 1-р шулуун нь 2-р шулуунаас хэдэн сантиметрийн урт болон богино ялгаатай нөхөх асуулт байна. За тэгвэл 1-р шулуун 9 см бөгөөд 2-р шулууны урт болох 5 см-аас 4 см-аар илүү байна. 1-р шулуун 2-р шулуунаас 4 см-аар урт. Өөр нэг дасгал ажиллая. 1-р гурвалжингийн урт нь үл мэдэгдэх сантиметр. Бид гурвалжингийн уртыг шугамаар хэмжвэл 3 см урттай байна. 2-р гурвалжингийн урт нь үл мэдэгдэх сантиметр. Гурвалжныг харцгаая. 2-р гурвалжин нь 5 см урттай байна. 1-р гурвалжингийн урт нь 2-р гурвалжингаас үл мэдэгдэх сантиметраар зөрөөтэй байгаа. Тэгвэл 1-р гурвалжин нь 2-р гурвалжнаас 2 см-аар богино байна. 3 нь 5-аас 2-оор бага байдаг шүү дээ. Тиймээс энэ нь 2 см-аар богино болж байна. 5 ба 3 см-ийн ялгаа гаргасан. Дахин нэг бодлого бодоод үзье. Эхний тэгш өнцөгтийг харвал эхний тэгш өнцөгт маань 9 см-ийн урттай байна. Бид тэгш өнцөгтийнхөө нэг үзүүрээс эхлэн нөгөө үзүүр рүү шугамаар хэмжихэд 9 см болж байна. Харин 2-р тэгш өнцөгт маань 6 см-ийн урттай байна. 6 см-ийн урттай. Тэгш өнцөгт нэг нь тэгш өнцөгт 2-оос 3 см-ийн илүү урттай байна. 9 см нь 6 см-аас 3 см-аар илүү урттай. Энэ нь 3 см-аар урт. Нэгт тэгш өнцөгт маань илүү урт байна.